Цэдэвчээ 92 кг жингийн барилдаа өргөжсөн Улаанбаатараас Монгол улсын тамирчин Лувсандоржийн төр тогтох. Хөх булангаас Монгол улсын тамирчин Төмөрбатын Мөнгөн шагаа. On the mat C, we are starting the bout between Turtogtokh Luvsandorj and Mungunshaghaa Tumurbat, Mongolia. А дэвчээ эрэгтэйчүүдийн 79 кг жин Улаанбаатараас Казахстан улсын бүх Сакен Айжанов, хөх булангаас Монгол улсын тамирчин Баатрын Нямбаяр. On the mat A, we continues the bout in the men's weight category 79 kilos. Saken Aijanov from Kazakhstan and Nyambayar Baatar from Mongolia are requested to the mat A. А дэвчээ хөх булангаас гарсан Монгол улсын тамирчин Баатрын Нямбаяр ялалт авч байна. On the mat A, winner is Nyambayar Baatar from Mongolia. А дэвчээ эмэгтэйчүүдийн 57 кг жингийн нэгдүгээр тойргийн барилдаанд Улаанбаатараас Монгол улсын тамирчин Алтан цэцгийн Бат цэцэг, хөх булангаас Оросын холбооны улсын тамирчин Ольга Хорошавцева. Ladies and gentlemen, on the mat A, we are starting the first round bouts for the female wrestlers, and we are starting the bouts for the weight category 57 kilos. On the mat A are requested Battsetseg Altantsetseg from Mongolia and Olga Khoroshavtseva from Russia. А дэвчээ эмэгтэйчүүдийн 57 кг жингийн нэгдүгээр тойргийн барилдаа Улаанбаатараас Монгол улсын тамирчин Алтан цэцгийн Бат цэцэг, хөх булангаас Оросын холбооны улсын тамирчин Ольга Хорошавцева. Дэвчээ эмэгтэйчүүдийн 57 кг жингийн нэгдүгээр тойргийн барилдаанд Улаанбаатараас Казахстан улсын бүх армийн дэлхийн аваргын тэмцээний хүрэл медаль Эмма Кисина, хөх булангаас Оросын холбооны улсын бүх бүхэн жүдо барилдааны насан туршидын дэлхийн аваргын тэмцээний 3 удаагийн мөнгөн медаль, Европын аваргын тэмцээний алт мөнгө хүрэл медаль, Оросын холбооны улсын аварга шалгаруулах тэмцээний 3 удаагийн аварга Ирина Ологонова. А дэвчээ эмэгтэйчүүдийн 57 кг жингийн нэгдүгээр тойргийн барилдаа Улаанбаатараас Монгол улсын тамирчин Алтан цэцгийн Бат цэцэг, А дэвчээ эмэгтэйчүүдийн 57 кг жингийн нэгдүгээр тойргийн барилдаан эхэлж байна. Улаанбаатараас Монгол улсын тамирчин бүхэн жүдо барилдааны дэлхийн залуучуудын аварга шалгаруулах тэмцээний аварга олон улсын хэмжээний мастер Алтан цэцгийн Бат цэцэг, хөх булангаас Оросын холбооны улсын тамирчин Ольга Хорошавцева. А дэвчээ энэ хоёр өхийн барилдааны дараа эмэгтэйчүүдийн 76 кг жингийн нэгдүгээр тойргийн барилдаанд Улаанбаатараас Казахстаны бүх Гүлмарал Еркебаева. Хөх булангаас Орос улсын бүх Анжела Катаева. А дэвжээ энэ хоёр бүхэн барилдааны дараа эмэгтэйчүүдийн 76 кг-ын жингийн нэгдүгээр тойргийн барилдаа Улаанбаатараас Казахстаны бүх Гүлмарал Еркебаева. Хөх булангаас Орос улсын бүх Анжела Катаева. Б дэвжээ энэ хоёр бүхэн барилдааны дараа эмэгтэйчүүдийн 76 кг-ын жингийн нэгдүгээр тойргийн барилдаа Улаанбаатараас Казахстаны бүх Эльмира Сиздикова. Хөх булангаас Монгол улсын тамирчин Гэлэг Жамсын Наран Чимэг. Б дэвжээ энэ хоёр бүхэн барилдааны дараа 76 кг-ын жингийн эмэгтэй хүүхдүүдийн эхний тойргийн барилдаа Улаанбаатараас Казахстаны бүх Эльмира Сиздикова. Хөх булангаас Монгол улсын тамирчин Гэлэг Жамсын Наран Чимэг. С дэвжээ Улаанбаатараас